Сайн байна уу сонсогчдоо? Сарвал байна. Подкастныхаа 7 дахь дугаараар бид та бүхэндээ амлсан ёсороо Монголын санхүүгийн салбарын томоохон төлөөлөгч Голомт Капитал компани гүйцэтгэх захирлын албыг хашиж байсан мөн Монголын санхүүгийн салбарт ихээхэн хувь нэмэр оруулсан инх сайхны Амар Баясгалан урьж оролцуулж байгаа. Амар Баясгалан маань Жоржиагийн их сургуульд Америк нэгдсэн улсын Жоржиагийн их сургуулийн санхүүгийн бакалаврын зэрэгтээ хүндэт оюутны өргөмжлөлтөд төгссөн. Мөн Индианагийн их сургуулийн санхүүгийн магистр MBA зэрэгтээ мундаг манай залуу үеийн нэг төлөөлөл Монголынхаа төлөө хүч хөдөлмөр өөрийн сурсан мэдснээ зориулаад явж байгаа хүндтэй хүнийг өнөөдөр урьж оролцуулж байгаадаа би үнэхээр их баяртай байна. За намайг өрсөнд баярлалаа. Монголд одоо хэдий хагас өдрийн оройн 10 цаг болж байгаа ч гэсэн өөрийн амралтын өдрийнхөө цаг заваас бидэнд зориулаад ингээд ярилцлагыг хүлээн зөвшөөрсөн танд маш их баярлалаа. Тэгээ та өөрийнхөө талаар бидэнд жоохон дэлгэрэнгүй ярьж өгөхгүй юу? За би нийслэлийн 23 дугаар сургуулийг 95 он төгссөн. Тэгээд төгсөөд тун удалгүй Америкт сурч боловсрож ажиллаж байгаад 11 онд Монгол улсад буцаж ирсэн байгаа. Тэгээд ирээд Newcom Group гэдэг том группт ажиллаж исэн. Та нар хамгийн анхны сахилгын станц хийсэн компани гэдгээр нь мэдж магадгүй. Тэгээд түүнээс хойш Голомт банк, Голомт Капиталын гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаад түрүү жил ажлаас олсон. Одоо бол MICC гэдэг бас хөрөнгө оруулалт брокерийн чиглэлээр ажилладаг тийм компанид ажиллаж байгаа. Тэгээд ажлын туршлагаасаа ярих юм бол одоо бараг 20 жил санхүүгийн салбарт ажилласан юм байна. Тэгээд үүнээс бол сүүлийн 8 жилийн яг энэ investment banking буюу хөрөнгө оруулалтын банкны чиглэлээр Монголд ажиллаж байгаа. За тэгээд хөрөнгөний зах зээл бол нэлээд хөгжиж байна. Монгол улсад л түрүү жил бол хамгийн идэвхтэй олон IPO гарсан жил боллоо. Нийтдээ 6 IPO гарсан. Тэгээд энэ жил бас он гараад 2 ч том IPO явцсан байгаа. Тэгээд одоо дахиад шин төслүүд бол гарна гэж зарлагдсан байна. Америкт бакалавра хийгээд төгсөөд дээрэс нь магистра хийгээд энэ бас тодорхой хугацаанд ажиллаж амьдарч ирсний дараа ингээд Монгол руу эргэж очиод Монголынхоо ард иргэдийн төлөө Монголын одоо санхүүгийн орчин хөгжүүлье гэд ингээд зүрх сэтгэлээсээ зориод ажиллаж байгаа танд би үнэхээр их баярлаж талархаж явдаг. Ягаад тэгэхээр хэр баргийн хүмүүс монголчууд маань бас ингээ гадаадд сурчаад эргэж Монголдо очиж ажиллаж амьдрах нь айгүй ховор байгаад байдаг. Амьдрах орчин өөр байна. Үр хүүхдүүдэд хэрэгтэй байна. Тэгээд маш олон хүчин зүйлүүдээс болоод бас ингээд Австрали, Америк, Канада гээд очиж сурсан газраа ингээд үлдэх хүсэл эрмэлзэл залуучуудад маань маш их байдаг шүү дээ. Тэгэхээр ингээд таныг бас ингээ Монголыгоо буцаад зориод очиод ажиллахад том одоо нөлөөлсөн зүйл маань юу вэ? Ер нь одоо ингээ хөгжингүй орнуудад амьдраад удаан амьдарчаар ялангуяа дасчдаг л да. Тэгээд амьдрах орчин нь бол бас одоо хөгжиж байгаа орнуудтай харьцуулахад бол хамаагүй өөр шүү дээ, тийм ээ. Гоё шинэ машин унана, гоё байранд амьдрна. Тэгээд хүүхдүүд чинь гоё сургуульд явна, одоо сургуулиуд тараад бассейнд явна, хөл бөмбөг тоглоно гэдэг аягүй их тийм хийх юмнаас ихтэй. Тэгээд ер нь бол тэр хууль журам сайн ч гэдэг юм уу, одоо тэр талаасаа бол аюулгүй байдлаасаа бол ер нь бас өөр хүүхдэд бол гадаад байхад бол арай гоё идэл гэж хүмүүс бол үздэг л дээ. Тэгээд миний хувьд бол бас тэгээд ирэх тэр шийдвэрээ гаргахад бол аюу хэцүү байсан. Яагаад гэвэл би их олон жил болцсон байсан. Тэгээд бас сайн ажил хийж исэн. Тийм өндөр цалинтай ажил хийж исэн. Тэгээд 10 хэдэн жил гадаад байжгаад шууд амьдралаа өөрчлөө шинэ газар нойлоосоо эхэлнэ гэдэг бол бас их хэцүү л алхам байдаг юм билээ. Тэгээд энэ сонсож байгаа хүмүүст бас тийм сонсогчд бол бас зөндөө байгаа бах. Гадаадд олон жил болчоод Монгол руугаа буцна гэж боддог. Тэгээд жил ирэх тусам л за яг дараа жил буцнаа л гэдэг. Тэгэл ирдгүү хүмүүс бол их байдаг шүү дээ. Тэгээд яг тэр шийдвэрийг гаргахад бол аюу хэцүү л байдаг юм билээ. Би тэгэл зориглоо шийдвэрээ гаргасан. Тэгээд тэр шийдвэрээ гаргасандаа бол хэзээ харамсаж байгаагүй. Тэгээд одоо бол бас карьертэй тэгээд гэр бүлтэй сайхан л амьдарч байна. Тэгээд
Буцаж ирэхэд бол бас нэг юм нь бол би тэнд бол гэр бүлтэй болоог байсан л да. Тэгэхээр миний хувьд бол бас харьцангуй гайгүй байсан гэж байна. Гэр бүлтэй хүмүүс бол бүр хэцүү. Тэгэхээр бас дан ганц сайхан орчин өндөр цалинтай ажил карьер гэхээсээ илүү Монгол руугаа буцъя гэр бүлтэй болъё гэдэг бодол нь ер нь их давмгаалж Монгол буцах болсон уу те? Тий, тэр бас нөлөөсөн. Хотлоо яриад байгаа. За би ч одоо бас ингээд 5 сар төгсөж байгаа. Тэгээд 1 жил ажиллах хэрэгтэй байдаг. Олон улсын оюутнууд маань төгсөөд 1 жил ажиллах боломжтой. Тэрийгээ ажиллачаад тэгэл үр хөвгтэй орчин өөрийнхөө ирээдүг гээл үлдэхүү яах уу гэдэг айгүй том шийдвэр гаргах мөчид надад тулгархан дээ тунгадахгүй. Тий. Ялангуяа хүүхдээ гэж ярьсан хүмүүс бол ихэвчлэн л үлддэг юм да. Гэхдээ ирэхийг бодохгүй. Тий. Тэгэд одоо медиагаар бол айгүй хар бараа юм их явдаг л да. Тэгээд яг Facebook хараад ч юм уу эсвэл одоо news тийм сайтуудаар ороод тэр хүмүүсийн комментүүдийг уншаад тэгэх юм бол ер нь бол маш их тийм гутран тий. Бүх юм болохгүй бүтэхгүй бүх юм бараа муухай санагдана. Гэхдээ бол энэ муугийн ажгаар бол сайн юмнууд бол их байдаг. Даанч тийм юмнууд нь бол тэгээд яг тийм мэдээллийн сувгууд дээр гарахгүй юм да. Харин тийм ээ. Тэгээд гадаадд байгаа монголчууд маань бол ер нь ихэнхдээ Монголын талаар мэдээлэл бол сошиал медиагаас авч байгаа. За яг хоо ньюс цэг юм ээ. Бусад мэдээллийн вебсайтуудаар үздэг ч гэсэн хамгийн өдөр тутмын хэрэглээ нь сошиал медиа байгаад байгаа. Тэгээд сошиал медиа маань өөрөө ямар негатив хандлага, ямар негатив контентыг агуулж явдаг үлээ. Тэгэхээр энэ дээр би бас эмзэглэж суудیں۔ Гэхдээ тань шиг Монголоо гэсэн Монголынхаа төлөө гэсэн залуус маань нэг дор нэгдээд цааш улам хичээж ажиллах болно гэж бол би үнэхээр итгэдэг. За тэгээ хоёлаа ер нь ярианыхаа үндсэн сэдв рүү орё гэж бодлоо. Монгол сүүлийн үед хөрөнгөний зах зээл эрчимтэй хөгжиж байгаа шүү дээ. 6 IPO гарлаа гэж байна. Та энэ тал дээр илүү дэлгэрэнгүй мэдээлэхгүй юу? За анх голомт капиталын захирал болж байхад бол 14 онд бол хөрөнгөний зах зээл маань ер нь бол баг арилжаач явдгүй нэг өдрийн 5 сая төгрөгийн арилжаа биржээр явдаг. IPO бол хийхдээ болцсон тийм зогсонгүй байсан. Тэгээд игж явах анхудаа нэг даатгалтай бонд гэж гаргаад тэр үедээ бас тэрүүхэн хэмжээндээ нэлээд юу агаад мэдээцэдээ гаргаад тэр хөрөнгөний зах зээл чинь эхэлж байгаа юм шиг гэсэн тийм сигнал өгсөн. Тийм үйл явдал болсон. Тэгээд түүнээс хойш бол сүү бонд гэдэг нэлээд том бонд гаргасан. Тэр маань бас зах зээлд бол маш эерэг мэдээ болсон. Тэгээд ер нь хөрөнгөний зах зээлээс мөнгө татах боломжтой байна гэсэн тийм мессеж бол гадагшаа гарсан. Тэгээд тэрнээс хойш бол хэд хэдэн IPO явлаа. Тэгээд IPO гарахт болгонд бол хүмүүс бол амжилттай мөнгө татаад байгаа. Ганц ч одоо амжилтгүй болсон IPO одоогор бол байхгүй байгаа. Тэгэхээр ч одоо хүмүүс бол одоо орхоос иш яхав тий. Эднээс ч одоо өөрсдийнхөө хөрөнгөөс хэд дахин давуулж мөнгө татаад байгаа шүү дээ. Тэгэхээр бол энэ компанид бол маш ашигтай байгаа. Хөрөнгө оруулагчдын хувьд бол энэ бол тийм ашигтай зүйл биш тийм ээ. Одоо сүүлийн үед бол 6 IPO-гаас гарахад бол одоо харж байхад бол нэг 2 нь л гайгүй өсөлттэй явж байна. Бусд нь бол дандаа уналттай байгаа. Тэгээд ер нь бол түүхэн IPO-нуудыг харахад бол бас бүр 5 оноос хойш ингээл харахад бол ихэнх нь л бас уналттай л тийм л дүр зураг харагдаж байгаа л да. Тэгэхээр хөрөнгө оруулагч маань ер нь юунд хөрөнгө оруулаад байна гэдгийг бол өөрсдөө сайн ухаарахгүй байх шиг байна. Ер нь богинохоо хугацаанд мөнгөө хэд нуглаад авчиг гэсэн тийм маш богино хугацааны тоглолт хийгээд байгаа. Тэрэндээ бол өөрсдөө бас шатж байгаа тийм тохиолдол бол харагдаад байна. Тэгэхээр энэ уналттай байгаагийн шалтгаан нь манайхан маань айгүй хурдан хугацаанд мөнгөө оруулчаад буцаж татаж авах гад жоохон өсөлт харагдахгүй болонгууд нь гараад явчаад байна гэж бас харж байгаа. Тэгээ дээрэс нь таны ч гэсэн орчуулсан энэ ухаалаг хөрөнгө оруулагч гээд номон дээр IPO бол ер нь жоохон өндөр үнэлгээтэй гардгаа. Тэгээд аль болох IPO жилийн дараанаас ч юм уу жоохон зах зээлийн эргэлтийг нь харж агаад авсан дээрээ гэсэн ийм зөвлөгөөнүүд байдаг. Энэ тал дээр та ер нь сонсогчдод бас юу гэж хэлмээр байна? За үүнд хариулахаас өмнө би бас нэг disclosure гэдэг чигтээ мэдээллийг бас ил болох хэрэгтэй. Би бол өөрөө хөрөнгө оруулалтын салбарт бол ажилладаг хүн, өөрөө IPO гаргадаг хүн. Тийм учраас бас тунгааж ойлгоорой. Тэгээд
Миний хувьд бол сайн ч IPO гэж байна, муу ч IPO гэж байна. Гол нь маш мэдлэгтэй дата дээр суурилсан, тийм шинжилгээнд дээр суурилсан тийм шийдвэрээ гаргаж ээж л IPO-нд орох юм бол зөв IPO-нд бол орох боломжтой. Би сая хэллээ шүү дээ 6 IPO-ноос бол 2 нь одоо амжилттай явж байна гэдэг. Тэр 2 IPO нь бол нэлээд ашигтай явж байгаа л да. Нэг нь бол хэдэн уурцсан явж байгаа. Тэгэхээр гол нь хүн өөрөө яг бизнест хөрөнгө оруулж байгаа юм шиг л IPO-нд орох хэрэгтэй. Санхүүгийн тайлангийг уншаад ойлгох хэрэгтэй. Яг ямар бүтээгдэхүүнтэй компани хүнд зарж байгаа өсөх боломж нь хэрэг тэр бүхний ойлгож ээж л орж явах хэрэгтэй. Тэгэх юм бол IPO-нд орох нь бол буруу зүйл бол биш. Ингээд харанхуй ороод ах юм бол харин түрүүн хэлсэн шиг тий анхны хүмүүс нь яг азаа туршаад гарсны дараа унсан хойно нь бол орох нь бол зөв байж магадгүй. Тэгэхээр хүн хүнээсээ шалтгаална. Хэрвээ шинжлэх чадвартай хүн бол эхлээд ор. Шинжлэх чадваргүй зүгээр бусдыг дагж байгаа бол хойшоо сууж агаад дараа нь орсон дээр. Шинжлэх чадвартай гэснээс нодлон таны бас гар бие хамтран зүтгэлдсэн ногоон сум гэд нэвтрүүлэг гарсан шүү дээ. Яг 5 энгийн одоо иргэнийг хувьцааны зах зээл дээр хэрхэн тоглолт хийж, ашиг олж, мөн алдаж болох талаар ингээ айгүй хүмүүст ойлгомжтойгоор хүргэсэн. Урд нь бол хувьцаа гээл тэгэхээр томчуудын ярьдаг зүйл мөнгөтэй хүмүүсийн хийдэг ажил гэж боддог байсан бол тэр нэвтрүүлгээр хідэн төгрөгтэйч байсан, хинч байсан бид нар өнөөдөр хувьцааны зах зээлд оролцож болох юм байна гэдгийг бол олж харсан хүмүүс. Тэгээ энэ нэвтрүүлэг гарснаас хойш бол хувьцааны зах зээл айгүй идэвхжүүдээ гэж би харсан. Тийм нэвтрүүлгийн зорилго маань угаасаа л тийм байсан л да. Хинч одоо ингээд хувьцааны арилжаанд орох боломжтой юм байна гэсэн тийм мессеж өгөөл гэж бид нар зорьсон. Тэгээ Монгол телевизтэй, үндэсний телевизтэй хамтраад энэ нэвтрүүлгийг хийсэн. Нэг 10-аад сурвал нэвтрүүлэг байлаа тийм ээ. Тэгээд янз янзын тийм хүмүүсийг бол оруулсан. Тэнцээ нэг наран тул дээр арилжаа зах дээр зохистой хүнч байсан, бүжигчинч байсан, математикийн багш байсан, дэвтэртэй гарсан хүн байсан. Гэртээ суудаг ээж байсан гэх мэтчлэн. Тэгэхээр тэр хүмүүс бүгдээрээ компаниудын шинжилгээ хийх гэж оролцсон. Тэгээд хувьцааны шинжилгээ хийх гэж оролцсон. Тэгээд арилжаануудад оролцсон. Тэгээд тэр болгоноос ингээд харахад бол ямар ч хүн энэ хувьцааны арилжаанд оролцох боломжтой байна. Тэгээд орох юм бол яг ямар гэрийн даалгавар хийх ёстой, ямар сэтгэл зүйтэй байх ёстой. Тэр зүйлүүдийг л заах хичээсэн бид нар. Одоо тэгээд дахиад давтагдаад гарч илээ. Тийм үндэсний телевизийн нөгөө HD-гээр нь гарч илээ хэрэг хүмүүс сонирх юм бол. За тэгээд зөвхөн Монголд байгаа гэлтгүй одоо Америкт байгаа. Би Америк гэж жишээ аваад яриад байгаа нь өөрөө энд амьдардаг, энд байгаа хүмүүстэйгээ ингээд мэдээлэл солилцдгийнхаа үндсэн дээр Америк гэж жишээ аваад байгаа. Тэгэхээр дэлхийн айлч өнцөг болно байсан Америк, Канада, Австрали, Япон, Солонгос гэд энэ гадаадд оршин сууж байгаа монголчууд маань ер нь энэ Монголын хувьцааны зах зээлд хэрхэн яаж оролцох талаар та нэг зөвлөгөө өгөөч. Ер нь Монгол руу хөрөнгө оруулалт хий, Монголдо хадгаламж үүсгий, эсвэл одоо яг уу Монголд байр ах уу гэд ингээд асуусан хүмүүс зөндөө байдаг. Энэ хүмүүстэй зориулаад та одоо юу гэж яг зөвлөмөр байна? За хамгийн хэцүү хүндрэлтэй асуудал нь бол банкныхаа дансыг нээхлээд юм да. Одоо жишээ нь банкн дээр гадаадаас данс нээнэ гэх юм бол заавал итгэмжлэл одоо таньдаг өмнө рүүгээ ч юм уу хамаатан сан руугаа явуулаад тэрүүгээр нэ гэдэг байхгүй. Тэрнээ шууд ингээ гадаадаас имэйлээр бичиг баримтаа явуулаад ч юм уу. Тэгвэл банкны чинь нээх боломжгүй. Энэ нь болохоор нөгөө банкны стандарт дээр данс нээх үйл ажиллагаатай мөнгө угаалтын эсрэг үйл ажиллагаатай холбоотой юм байна. Жишээ нь одоо Америкт ч гэх юм уу имэйлээр данс нээхэд бол бас хэцүү шүү дээ тийм ээ. Тэрнтэй л адилхан тэгэл олон улсын стандарт байдаг юм шиг байна. Тэгэхээр хамгийн амархан арга нь бол ах дүүс руугаа юм уу найз руугаа итгэмжлэл явуулаад одоо консулынхаа газраас итгэмжлэл авчиж болно шүү дээ. Монголын элчингээс эсвэл консулын газраас Монгол руу данс нээх одоо итгэмжлэл гэдэг. Тэгэх юм бол өөрийн чинь нэр дээр данс нээгт чинь тэгээд банкны дансаа, брокерийн дансаа тэгээд нийлэгчж болно. Брокерийн данс бол яванда онлайн нээж болдог болох юм шиг байлээ. Тэгээ одоо бол бэлтгэл ажил нь бол хийгдэж байгаа. Хамгийн хэцүү нь бол тэр банкны данс нээхлээд. Тэгээ тэр хоёрыг нээчих юм бол тэгэл сар болгон мөнгөө явуулаад багуугаар хөрөнгө оруулах, хөрөнгөлөл үүсгэх боломжтой. Харин тийм би бас 2018 онд дансаа нээх гээд тэгээ итгэмжлэл гээд өөрөө байх шаардлагатай энэ төр гэсэн шалгууруудаас болоод за ерөөсө хамгийн амархан нь юм байна гээд
хамгийн одоо найдвартай итгэмжлэгдсэн төлөөлөгч буюу аав маань өөрийнхөө нэр дээр дансаа нэгээд тэгээд би мэдээж одоо онлайн access бүх юмыг нь хариуцаад явдаг. Гэхдээ энэ бол мэдээж та бүхэн хамгийн найдвартай хүнээрээ дамжуулж хийх нэг бас нэг арга. Гэхдээ ер нь бол өөрийнхөө нэр дээр нээлгчвэл хамгийн зөвхөн л дээ. Жишээ нь одоо хамаатны садан ч гэсэн тэгэл бас асуудлууд гардаг шүү дээ. Тэгээ зөвшөөрлгүй юм авдаг ч гэдэм үү. Мөнгөний авцсан багт ашигласан тохиолдлууд бол гардаг л да. Тэгэхээр хамгийн найдвартай арга нь бол яг өөрийнхөө нэр дээр нээгээд тэр итгэмжилсэн хүн чинь бол өөрөө чинь нэрийн өмнөөс очиж дансыг чинь нээгээд өөрийн чинь нэр дээр данс нээгээд өөрийн чинь нэр дээр захиалгуудыг нөгөөд өөрийн чинь нэр дээр мөнгө өсгөх өргөдлүүдээ өгдөг. Тийм л тогтолцоотой байл зүгээр. Мөнгө чинь бол зөвхөн өөрийн чинь нэр дээрх данс руу шилждэг байхгүй. Тэгэхээр тэр итгэмжилсэн хүн чинь бол ашиглах ямар ч боломжгүй. Дөнгөж сая нэг бас Монголд нэг байр газрын асуудлаар Монгол руу итгэмжлэл явуулж исэн. Айгүй хялбар юм байлээ. Вашингтоны консулын албаны вебсайтаар нь ороод итгэмжлэл илгээх гээд анкетууд нь төрөл төрлөөрөө байж идэг юм билээ. Яг юу хийх гэж байгаагаас шалтгаалаад. Тэгээд тэр итгэмжлэлийг нь бөглөөд тодорхой төлбөрийнх нь хураамжийн чекийг бичээд консулын газар руу шуудангаар явуулчингууд консулын газар тэрийг хүлээж аваад цаашаага Монголд байгаа гадаад хэргийн яамны консулын газар руу явуулчихдаг юм байлээ. Тэгээд тэндээс нь хүн нөгөө Монголд байгаа хүн маань очоод яг баталгаатай итгэмжлэлээ хүлээгээд авчдаг. Тэгээд энэ бол би айгу хэцүү гэж бодоодсэн ч айгу амархан байсан байлээ. Тэгээ банкны данс гэснээс энэ брокерийн үйлчлэгээтэй холбоотой арилжааны данс нь бол одоо харилцах данснаас ч өөр данс байдаг шүү. Тийм учраас би одоо жишээ нь Голомт банкнд харилцах данстай шууд Голомт капитал дээр данс нээе гэсэн тийм хүсэлтүүд ирэх юм бол бас хүлээж авах боломжгүй. Яа тэгэхээр арилжааны данс чинь ийм тусгай битүүмжлэгдсэн данс байдаг байхгүй. Тэгэхээр хүн өөрөө бол шууд тэр данснаас зарлаг гарах боломжгүй. Тэр нь заавал брокерийн компаниараа мөнгө гаргах хүсэлт хүжээж тэр данснаас мөнгө авдаг тийм данс байдаг. Тэгэд хаалттай бондуудын хувьд бол харин шууд гаднаас мөнгөө шилжүүлэх боломжтой. Хаалттай бондууд бол шууд компани болон худалдан авахч хоёрын хооронд үүсдэг харилцаа баг. Тэгэхээр шууд компанид л мөнгө зээлж гэнэ гэсэн үг л дээ тэр бонд гаргаж байгаа компанид нь. Яг энийг ярьж байхад нэг юм асуумаар санагдлаа л да. Хоёулынгийнх нь ярьж байгаа сэдвүүтэй хамааралгүй ч гэсэн Америкт ажиллаж амьдарч байгаа юм уу? Эсвэл Америкаас cashiers check, money order Монголд авчлаа. Энийг яаж кэшлах уу? Одоо ямар банкн дээр авдаг юм бол гэд хүмүүс айгүй хэрэгэлзэж асуудаг л да. Энэ тал дээр та нэг зөвлөгөө өгөөч. Cashiers check гэсэн ойлголт Монголд ерөөсөй байдаггүй. Бүр нөгөө засгийн газрын чек байдаг шүү дээ. Америкийн засгийн газраас заримдаа явуулдаг. Тийм чекийг хүртэл Монголд бол кэшлдэг. Банкуд бол тийм юм дээр бол хамтарч ажилладаг юм байна. Яа тэгэхээр нөгөө айгүй их тийм хуурамч юмуд нэлээд орж ирсэн юм шиг үлээ л дээ. Тэгэл бүр зогсооцсон юм шиг л. Тэгэхээр чек кэшлна гэсэн асуудал ерөөсөй байхгүй. Тэгэхээр одоо буцаагаал Америк руу нь явуулж ижил мөнгө олгож аавна гэсэн үг юм байна тий. Тийм буцаагаад Америк руу яваад кэшлал тэгэл кэшл наашаа явуулна гэсэн. За тэгээд ер нь ингээд санхүүгийн орчин, хөрөнгө оруулалт, хувьцааны талаар судалж байхад бол айгүйх уншиж мэдэх өнгөрсөн түүхтэйгээ танилцах одоо тий давтамжуудыг нь таамаглахын тулд одоо түүхийг аюул сайн судлах шаардлага гардаг юм байлээ. Тэгээд би нэг жилийн өмнө энэ Intelligent Investor гэдэг номыг уншиж эхлээд тэгээд нэлээд удаан хугацааны турш уншиж байгаа дуусгаж исэн. Нэлээд техникэл үг хэллэгтэй ном байсан учраас тэгээд саяхан энэ номыг бас таныг гардаад ингээд орчуулад Монгол түмэндээ хүргэж байгааг сонсоод үнэхээр баярлж байсан. Одоо ном орчуулна, ном гаргана гэдэг маань бол өөрөө маш урт хугацааны коммитмент шаардсан их цаг шаардсан ажил байдаг. Тэгэхээр та энэ өөрийнхөө яг номны талаар, орчуулгын талаар номоо бидэнд одоо нэг танилцуулахгүй юу? Үнэхээр бас монголчуудынхаа оюуны ирээдүйдэн зориулаад гаргасан энэ одоо ухаалаг хөрөнгө оруулагч ном маань бол цаашдын хөрөнгө оруулагчдын гарын авлага болж явна гэдэгт бол би үнэхээр итгэдэг. Хөрөнгө оруулалтын чиглэлээр бол яг тийм унших, тийм сайн номнууд бол их ховролтой Монголд. Тэгээд би бодож байгаад ер нь хүн болгоны унших ёстой одоо хөрөнгө оруулалтын Bible гэх юм уу тийм ээ. Тийм ном юу байна гэж сайн ингээд судалгаа хийсэн чинь бол дандаа л энэ Intelligent Investor гэдэг ном бол гарч ирдэг юм байлээ. Бүх цаг үеийн хамгийн шилдэг ном гээл. Warren Buffett гэдэг нэг алдартай хөрөнгө оруулагч хүртэл нэг хамгийн шилдэг ном гэж үзсэн ба шүү дээ.
Тэгээд би нэг номыг барьж аваад нэг жил хагас суугаад нэлээд сувсан. Тэгээд 4 жил гаргасан. Тэгээд борлуулалт бол нэлээд сайн байгаа. Хүмүүс бол их сонирхож байгаа шиг байна. Тэгээд яг л бүр анхан шатны хөрөнгө оруулагч уншсан энийг ойлгоно. Эсвэл бүр туршлагатай хөрөнгө оруулагч уншсан ч бас нэг юм олж хардаг тийм л олон талын л ач тустай тийм сайн л ном юм байгаа. Тэгээд хоёулаа бас энэ номны зарим одоо зааж байгаа юмнаас нь бас ярих хэрэгтэй баг тий сонсогчтой. Энэ номноос миний хамгийн одоо олж мэдсэн том зүйл маань бол value investing гэдэг юмны одоо үн цэнийг олж мэдсэн. Тэгэхээр мэдээж инвест хийх гэж байгаа хүмүүс маань бол урьдчилаад компаниа судлах ёстой, тухайн компанийнхаа талаар мэдээлэлтэй байх ёстой, компанийнхаа санхүү тайланг үзэх, танилцах ёстой. Таны одоо яг хэлсэнчлэн ямар компани бэ, юунд хөрөнгө оруулж байна гэдгийг бол маш сайн харж авах хэрэгтэй байдаг. Тэг value investing ч ер нь бол тэгэл хямдруулж л авах гэсэн тийм санаал юм байл л дээ. Айл болохоор хямдруулаад сайн хувьцааг хямдруулж авч чадах юм бол тэр нь бол урт хугацаанд бол өгөөж өгөх нь айгүй баталгаа өндөртэй л гэж ярьдаг юм байна. Энэ номыг тэг уншиж байхад бол ерөөсө хар цагаан юм ерөөсө байхгүй дандаа тийм саарл яг тэгм ингэн гэж хизээч хэлэхгүй. Тэгэж магадгүй, тэгэх магадлал өндөртэй. Тэгээ дандаа тэгж ярьдаг. Яг хуйлч хүм битсэн юм шиг тийм аа. Тэр ч тийм шүү. Тэгээ санхүүгийн хүмүүс маань угаасаа мэрэгжлийнх нь онцлог нь яг тэгн ингэн гэ тодорхой юм хэлж болдгоо. Тэгэхгүй болохоор чин дараа нь хуулийн өмнө хариуцлага хүлээгээ чи тэгсэн бидтэй, та нар тэгж ярьсан бидтэй гэд хэрэглэгч нар маань бас хандах одоо аюултай байдаг. Болохоор одоо яг ингээд яаж ч магадгүй тухайн нөхцөл байдлаасаа шалтгаалаад өөр байна шүү гэдэг үүднээс саарлаар айгүйх ярьдаг юм шиг ажиглагдсан. Ер нь бол хөрөнгө оруулагч ямагт өөрөө шийдвэр гаргах хэрэгтэй. Зөвлөгөөг мэдээж аавн тий. Зөвлөгөөг нэг хүнээс ш нэлээд хэдэн хүмүүсээс маш ажиллаа сайн мэддэг хүмүүсээс аавна. Гэхдээ эцэг эцэд шийдвэр бол дандаа өөрөө авч хариуцлага өөрөө л өрөх хэрэгтэй. Бүрс удирдах боломжгүй гэдэг юм бол энэ номон дээр бол зүгээр л нөгөө өртөг дундчлах аргаар цаар болгоно л юм аваад гэсэн тийм саналаа өгсөн мөлий. Цаар болгоно жоохон хувьцаа аваад гэх юм бол хувьцаа чинь өснө унана тэр хооронд бол сарын дүн чинь бол тогтмол байгаадах юм бол хувьцааг хямдхан байхад ихийг аавна, үнэтэй байхад цөөхнийг аавна. Тэгээд олон жилийн дараа бол дундаж үнэ нь бол нэлийн боломжийн үнэ байх юм аа гэсэн тийм санаа авчлаа. Тэгээ бас энэ номон дээр гарч байгаа бас нэг том элемент маань бол нөгөө compounding interest буюу нөгөө хүүгээс хүү бодогдоод ашиг олоо яваад байдаг. Тэрнээс одоо хүмүүс маш их хэмжээний хөрөнгийг босгох үүсгэх боломжтой гэдгийг харуулсан одоо тайлбарлсан байдаг. Тий. Одоо Монголд ялангуяа хүүгийн нөгөө хадгаламжийн хүү аяг өндөр байгаа шүү дээ. Тийм болохоор compounding interest буюу тэр өсдөг хүүгийн талаар бол сайн ойлгох хэрэгтэй. Одоо ялангуяа Америкт байгаа хүмүүс бол хадгаламжаас бол ганц 2% хүү гэдэг чинь өстой баг үнгүй хадгалуулж байгаа байхгүй. Тэрний оронд одоо Монголд хадгаламжид жоохон хийгээд тах юм бол төгрөгийн хувьд бол одоо нэг 14-5% гэдэг чинь 5 жилийн дараа мөнгө чинь 2 нугалрах хэвээр. Долларын хувьд бол 6-7 гэдэг чинь 10 жилийн дотор бол 2 нугалрах хэвээр. Тэгэхээр одоо хувьцааны зах гэхээсээ илүү баг энэ хадгаламж бондын зах зээл бол баталгаатай өгөөчтэй. Тийм болохоор бол бас нэлээд сонирхолтой харагдчихна. Америкт бол хадгаламжийн дансны хүү бол маш бага. Жилийн 1.5, 1.9 гээд сүүлд нэг 2.1-тэй City банкных гарч ирж байхад шуугилдаад ийм өндөр хадгаламжтай данс байна гэж ерөөсөө сошиал медиагаар бол шуугж исэн. Тийм шүү дээ. Тэгээд equity буюу хувьцааны өгөөж бол нэг 10-15% л идэх л та. Тэр бол одоо манай хадгаламжийн хувьтай адилхан болчиход байгаа байхгүй. Америкт ч одоо хөрөнгийн зах зээл дээр айгүй өндөр рисктэйгээр хувьцаа авч зараад эсвэл хөрөнгө оруулалт хийгээд жилд нэг 10-15% авчихад портфолио маань бол сайн өсөж гин гэж хөрөнгө оруулагч нар маань баярлж идэг. Тийм шүү дээ. Тэр бол айгүй хоор шүү дээ. Тогтмол гол нь 1 жил амжилттай ажиллаж болно ингээд олон жил тогтмол ажиллана гэж байдаг байхгүй. Тэгээд энд Америкт байгаа хүмүүс маань бол ер нь энд баг хадгаламжинд хийх ч юм уу эсвэл хэр баргийн хүмүүс маань яг хувьцааны зах зээл дээр зөв системтэй, стратегтэй тоглолт хийж чадахгүй учраас аль болох бас Монгол руугаа
хадгаламжийн дансанд мөнгөө хийвэл илүү өр өгөөчтэй бас өсөх юм боломж бол харагдчихэйдэг. Тэгээд яг долларын хувьд бол жилд бол нэг дунджаар 6% доллар бол 6% өсөд байгаа. Тэгээд сүүлийн 10 жилийн судалгааг би харж ирсэн юм. Тэгэхэд бол долларын хадгаламж чинь нэг төгрөгийн хадгаламжийг бодвол нэг 10% зөрүүтэй байдаг байхгүй. Жишээ нь одоо доллар дээр 6 байлаа гэх төгрөг дээр 16 гэх мэт юм. Тэнгүүд 10% зөрөө байгаа боловч ханш нь бол 6% алдагдаад байна гэж чинь дундаас нь бол 4% гарч ирээд байгаа ч тийм. Тэгэхээр бол яг сүүлийн 10 жилийн судалгааг харахад бол 5 жилд нь төгрөгөөр хадгаламж хийсэн ашигтай байсан. 5 жил доллараар хадгаламж хийсэн ашигтай байсан. Тэгэхээр ер нь бол бараг л 50-50 харьцаад байгаа байхгүй. Гэхдээ ямар ч байсан ер нь бол Монголын хадгаламж бол Америкийн хадгаламжаас өндөр гэдэг нь ойлгомжтой. Төгрөгөөр хадгалах уу, доллараар хадгалах уу гэдгээ бол өөрөө шийдэх хэрэгтэй байна. Гэхдээ бол бараг л 50-50 л шигсэн. Яагаад гэвэл нөгөө зөрөө нь айгүй өндөр болохоор 10% зөрөөтэй байгаа шүү дээ тэр хоёр хадгаламжийн зөрөө. За тэгээд ер нь бол ингээд хувьцааны зах зээл дээрч яг зүгээр хадгаламжийн дансанд ч гэсэн мөнгөө хийгээд ингээд Монгол руу хөрөнгөө өөрсдийнхөө мөнгийг явуулаад өсгөх бүрэн боломжууд бас байгаа юм байна гэдгийг өөрийн таны ярианаас бол маш сайн ойлгож авлаа. Тэгээ яг одоо ингээ хадгаламж үүсгээд мөнгөө Монгол руу явуулъя гэхэд манай монголчууд маань бол санхүүгийн сахилга бат маш өндөр хэрэгтэй байдаг. Тэгэхээр яг санхүүгийн салбарын хүний хувьд та санхүүгийн сахилга бат гэж яг юу гэж үзэж байна? Америкт байгаа мөн Монголд байгаа монголчуудаа энэ талаар ямар зөвлөгөө өгмөр байна? Хувийн санхүүгийн сахилга бат ингээ хийлгэхэд айгүй амархан, хэрэгжүүлэхэд айгүй хэцүү юм байдаг юм л да. Бид нар болохоор нөгөө олсныхаа ярээр үрээд идэг. Цалин нэмэгдэх юм бол илүү гоё машин авч ундаг ч гэдэг юм уу тий. Яг ном журмаараач гэх юм уу, яг сахилга баттай хүн бол яадаг вэ гэхээр цалингийнхаа тодорхой хувийг шууд хадгаламж руугаа идэг байхгүй. Тэр нь 10% байна уу, 20% байна уу? Доор ээж нэг 10% тий. Тэгээд автоматар мөнгөө хадгаламж руугаа хийгээд үлдсэн дээрээ бол одоо тэр амжиргааныхаа зардлуудыг төлнө гэсэн. Тэгэхээр юунд хүрээнд бол одоо сард би юунд мөнгөө зарцуулж байна гэдгийг хүснэгтэнд оруулаад жагсаалт гаргаад тооцоолж үзэх хэрэгтэй. Тэгэх юм бол одоо зайлшгүй гарах зардлууд гэж байгаа тийм ээ. Одоо машинтаа бол заавал бензин авах хэрэгтэй. Тэгээд хоол ундаа авах хэрэгтэй, байрныхаа мөнгийг төлөх хэрэгтэй гэх мэт ч зайлшгүй зардлууд байгаа. Тэрнээс гадна заавал үрэх зардлууд гэж байгаа шүү дээ. Баардах зардлууд ч гэдэг юм уу. Гадуур хоол идэх зардлууд, шопинг аваад жоохон багасгах хэрэгтэй ч гэдэг юм тий. Тиймэрхүү зардлуудаар гаргаад тэгээ зайлшгүй зардал тэгээд бас заавал зарах зардал заавал тийм гарах шаардлагагүй зардлуудаа хуваагаад харчих юм бол ер нь сарын чинь нэг төсөв гэдээ гараад ирнэ л дээ. Бизнесүүд төсөвтэй байдаг, засгийн газрууд төсөвтэй байдаг, хувь хүмүүс асуулан төсөвтэй байвал зүгээр байхгүй. Би ч гэсэн өөрөө бол тэр тал дээр бол бас хэцүү л байдаг. Ер нь бол айлтгахаар л төсөвгөл явчих гал нөгөө төсвийн цахилгаатай жоох ихчих гээл байдаг. Тэгэхээр энэ бол ер нь бол хэрэгжүүлэхэд аяг хэцүү. Гэхдээ тэгэл сурчвал хэрэгтэй юм аа. Тэгээ төсөөрөө амьдрах юм бол шууд нөгөө хадгаламж чинь ингээд юм мөнгө өрхөөс ч юм ингээд тусгай данс руу автоматар орчиж байгаа байхгүй. Тэгэл үлдсэн мөнгөн дээр ажиллана гэсэн үг шүү дээ. Тэгээд аль болохоор зээл үүртэй авахгүй кредит карт гэдэг бол аюу аюултай. Ялангуяа гадаадд бол кредит картаа зураа явуулах юм бол тэгэл нампуурхын шинж. Яг үнэн. Тэгээд номет 2 маань ч гэсэндээ бас бүрднийхаа подкастаар хэлжсэн. Мөнгөө цалингаа аваад үрхээсээ өмнө цаашаа ингээд шууд хадгаламжийнхаа данс руу хийчихээ байхгүй байна гэд бодчих гээд нэмэн байна гэд харчих юм бол хүн үрэх гээд байдаг. Тийм учраас байхгүй байна гэж бодчихоо гэж зөвлөгөө өгжсэн. Тийм надад ч гэсэн үнэхээр яг тэр арга нь илүү үр дүнтэй санагддаг. Гол санаа л тэр. Эхлээд хөрөнгөө оруулчих, үлдсэн мөнгөөр амьдрах те. Бид нар бол яагаад гэдэг гэхээр эхлээд амьдрчаад дараа нь үлдсэн мөнгө хадгална гингүүт юм үлддэг байхгүй. Тэгээ монголчуудын чинь бас нэг жоохон үрэх дуртай, тансаглах дуртай хүмүүс гээд дэдэг шүү дээ, тийм ээ? Би бол ингэж хардыг. Үрэх дуртайдаа ч биш, ер нь бол жоохон төлөвлөх дургүй юм болов гэж боддог шүү дээ. Тэ? Нөгөө нүүдэлчин удамтай хүмүүс чинь тэгээд жоохон уян хатаа амьдраас орсон юм уу те. Тэгэл болно гэж явждаг. Тэгээд Монголд бол одоо 2-3 жил ажил хийхгүй амьдарч болж шít.
сайхан мөнгөнд дуусчих юм бол тэгэл сайхан ээж аав дээр очдог ч гэдэг юм уу. Найз нөхдөдтэй амьдарч амьдрал тэгэл. Тэ нэг урт хугацааны төлөвлөлт хийх сонирхолгүй. Давуу тал гэх юм уу, сул тал гэх юм уу нэг тиймэрхүү юм ач. Эсвэргээрээ Америкт ч одоо яг л өдөрт төлөвлөсөн орлогоо олохгүй бол амьдрал үргэлжлэхгүй. Байрны мөнгө, хүүхдийн мөнгө, сургалтын төлбөр, тэгээд дээрэс нь машины төлбөр гээд маш олон төлбөрүүд яг цаг тухайдаа гарч идэг. Тэр санхүүгийн хариуцлагаас биелүүлж чадахгүй болоход л одоо цаашдынх нь кредит сторонд айгүй өндөр нөлөөлдөг. Тийм болохоор хүмүүс маань бол одоо ерөөсөө л яг л мөнгө гээл ажиллаа хийгээл хариуцлагатай яваад байдаг нь бас цаанаасаа нийгэм нь өөрөө тэгж шаардаад байдаг. Тэг. Нэг бодлын айгүй стресстэй тэгээд мөнгөний төлөө амьдраад ч байгаа юм шиг. Нөгөө талаас бол ялтчгүй сахилгааттай тэгэл дүрм журмыг хүндэтгдэг тийм л болгодог л та. Та хоёрыг ингээд одоо ухаалаг хөрөнгө оруулагч гэдэг номныхоо талаар яриад тэр номноосоо бас нэг тодорхой зөвлөмжөөс ингээ ярьж хахад хүмүүс энэ ном ер нь хаагур яаж худалдаа авч болох вэ гэд Монголд байгаа хүмүүс ч гэсэн Америкт байгаа хүмүүс ч гэсэн сонирхож ээж магадгүй. Тэгэхээр та таны номыг авах сонирхолтой байгаа хүмүүстээ зориулаад хаанаас яаж авах талаар нэг зөвлөгөө өгөөч. Монголд бол ухаалаг хөрөнгө оруулагч ном интерномын бүх салбаруудаар зарагдж байгаа. Тэрнээс гадна онлайн дэлгүүрээр нь интерном CGM гэдээ орох юм бол бас үнэгүй хүргэлттэй байгаа. Тэгээс Unlock-ийн бас нэг подкаст хийсэн байсан тэр номон дээр. Тэгээд тэрийг дуртах юм бол 10% хөнгөлөлттэй гэж хэлсэн. Одоо тэр хөнгөлөлт нь одоо хүчтэй байгаагүй би бас сайн мэдэхгүй байна. Америк руу бол зарим хүмүүс бол захиад таньдаг хүмүүсээр ахуулж байгаа. Тэгээд яг нэгдсэн журмаар олон хүн захиалах юм бол бас бөөнөр нь биендээс явуулах боломж байж магадгүй гэхдээ шууд ингэ байсан жоох үнэтэй болж магадгүй. За тэгээ подкастныхаа announcement хэсэгтэр бол бид хэд амар баясгалангийнхаа LinkedIn болон Facebook пэйжийг оруулж болно. Тэгээ та хэд шууд холбогдоод өөртөө номын энэхүү номыг хэрхэн авах талаар өөртөө шууд холбогдоод ингээ явчих бүрэн боломжтой. Тийм надтай холбогдоод чөлөөтэй юм асууж болно. Одоо Монголын амьдралын талаар асуусан ч болно. Одоо хүний хөгжлийн талаар сүүлийн үед оюутнуудтай бас би хэлэлцэж байгаа. Тэгээд номны талаар, хөрөнгө оруулалтын талаар чөлөөтэй юм асууж болно. Нэвтрүүлэг маань ерөнхийдөө өндөрлөх тийшээгээ хандж байна. Бидэд 33 дахь минутын дээрээ явж байна. Тэгээд амралтын өдрийнхөө оройны гэр бүлийнхаа цаг заваас услан бидэнд сонсогчдод маань үнэтэй зөвлөгөө, мэдээлэл хүргэсэн танд үнэхээр их баярлалаа. Тэгээд таны цаашдын ажил хөдөлмөртөө өндөр амжилт хүсээд Монголын санхүүгийн зах зээлийн төлөө, санхүүгийн орчныг сайжруулахын төлөө хийж байгаа бүх үйлсэд танд томоос том амжилт хүсье. Тэгээд удахгүй бас сургуулаа төгсөөд тодорхой туршлага мэргэжлийг хуримтлуулчаад өөртөө тань ирээдүйд хамтран ажиллана байхаа гэж үнэхээр их найдаж байгаа. Тэгээд бидний үеийн гадаадад, дотоодод өндөр мэргэжил эзэмшсэн залуус маань нэгдээд хийвэл мэдгүй чадахгүй юм байхгүй. Тэгээд бид хамтдаа зүтгэх болно гэж би үнэхээр их найдаж байгаа. За баярлалаа. Тэр ерөөл Батар шигэ. Хамтарч ажиллана гэж найдаж байна. За баяртай. Амралтын өдрөө сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа.